szemet vonok tuda. Шиндер хэлтүүж өнөөөр Макс Мал хэлтүүр хамтран та яг одоо айлмар нүү шоуны төлөхийг үзэж та бүндээ арт өмдөө зөрүүлж байна. Цааш нэгэн дугаар хэлэхэд бэлэн боллоо. Манай нэвтрүүлэг маань нэвтрүүлгийн зөвөөс өгсөн 2-3 даалгаврыг биелүүлээд таны 3 хоног Гонконг руу аялуулах юм. Хоёроос ямар нэгэн мөнгө төгрөг гарахгүйгээр оролцогчийг сонгож аваад надаас гадна 2 бүтлэгч байгаа. Бахаан хэмжээний даалгавар биелүүлээд таны хамгийн гол нь гадаад паспорт сунгалттай байх ёстой. Макс Мал хэлтгүүрийн 1-2-3 давхраас манайхан өнөөдөр 3 тэр оролцогчийг олоод нэг нь Гонконг улс руу ямар ч үн төлбөргүйгээр аялах ёстой байгаа. Шинэ дэлхийн телевизэгний та нэг үтлээд юм хүмүүс мэдэрсэн. Тийм үтлээ. Тийм. Хөдөлгөөнж болж юм л та. Гонконг гэсэн. Гонконг руу явуул юм уу? Тэгвэл хамтдаа яах вэ? За ингээд бид нар хамтдаа тоглоомыг эхлүүлцгээе. Тэр нэг гахаа жилтэй худалдагч маань хэрвээ мөн байх юм болоо би мөн гахаа жилтэй худалдагч мөн гингүүд бич жилтэй үнийг хоёлоо энэ давхраасаа худалдагч хүм байгаа. Юм талах гэсэн. Бид чи ямар төдөлөө? За мөн ямар жилтэй? Гахаа жилтэй юу? За ингээд хамгийн ихний даалгавар. Та 12 жилийн магтаалт өг гахаа жил бүтэл дуулна. Илчик шууд дуулаад эхэлчихв. Аа эхэлээ. За. Эрдмийн зүйлээр гөлчөт байдаг. Ийо. За, маш энэ та баярлаа. За, жаргал гэдэг сайхан юм, гал шиг дүрцдэг бол өөдрөг юм. За, аав шиг нүмертэй бол сайхан юм, жаргал тааж амьддаг бол ааз юм аа. Батвар газрыг хорголоор дүүргэдэг хотон доо үйлдэл. Хон 8 жилдээ. Гурвалжин будаа, шар будаа. Гадаа сайхан сайн болдог бол гадаад явах юмсан. Энийд бачлын бэк гэж төрсөн юм. Бэлгүн ухааны олох гэж төрсөн юм. Аа байна байна. Ээж би ингээд аялалд оролцох гээд нэвтрүүлэхэд оролцоод яд бол аялалд явхаар болчиход байна л да. Манай тэрээр тагтай ховордоо. Эхний хэлжүүлэхэд юу юу авчих вэ? Аялал гадаад гэж хараад уралдаан тэмцээн учраас гэлс гэлс оролц цуглуулаад. Айн 18 уу? Хамгийн сүүлийн даалгавар биелэгдээд Макс Мал руу очно. Яаж тоглох вэ? Гарын талаа. Тийм ч одоо шууд ингээд бүдэг тоглох шиг л тоглох гэж бодож байгаа шүү дээ. Аа за. Нөгөө хэд нэрэ болоогүй байсан гэж бодож байна шүү дээ. Бууга тирээрээ. Би бид баа бид буу. Яагаад олдохгүй байна аа? Юу гэж бодож байна? Би хийсгэлийн өмс өрн айгу ховор байд юм уу? Би тэр юм ховор газраас нь хайгаад байгаа юм уу? За та ялагч болсон байх гэж бодож байна. Юу гэж бодож байна? Бараг ялсан байх л гэж бодож байна. Манай ор та ингээд нактай цог Гонконг руу 3 хоног хойлоо бүрслэгийн төрснөд рүү явна. Тийм ээ. Энэ бол нэг төгс. Бус нь хоттой үлдэх болно. Баярлалаа. За ингээд бүгдээрээ Гонконг руу явъя. Gangnam Style. Gangnam Style. 낮에는 따사로운 인간적인 여자, 커피 한 잔에 여유를 아는 품격 있는 여자, 밤이 오면 심장이 뜨거워지는 여자, 그런 반전 있는 여자. 오빤 Gangnam Style. Here I am waiting. I'll have to leave soon. Why am I holding on? We knew this day would come. We knew it all along. How did it come so fast? This is our last night, but it's late, and I'm trying not to sleep, 'cause I know so
Тай яг ото. Аймар бено. Тай яг ото. Аймар бено. Тай яг ото. Айсма бено. Хүн болгонд боломж гэж байдаг. Харин танд яагаад үгүй гэж? Амжилт! Хүсье. Амжилт хүсье.